Монголын уу дуртай эдийн засгийн анхны сэтгэл Mongolian Mining Journal. Монголын уу дуртай эдийн засгийн талаар англ монгол дээрх анализ судалгаа байр суурийг манай сэтгүүлчдийн мэрэгшсэн баг танд хүргэж байна. Мэдээллийг мэдлэг, мэдлэгийг баялаг болгох. Сэтгүүлээ илүү ойлгомжтой бас үртэмжтэй хүргэхээр сошиал сүлжээг ашиглан дижитал хэлбэрээр танд хүргэж байна. Бидэнтэй холбогдох утас 7722-24-77 7722-22-22. Монголын майн Mongolian Mining Journal.